Хөтөлбөр энэ сэдвээр ярилцлагын болонгаар үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдөр бид энэ удаад хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд чин зөрийг ураад байгаа. Танд шинэ оны мэдүргэ. За баярлалаа. Сөрчөн шинэ оны мэдүргэ. Тэгэхээр 2018 онд хэрэгжиж эхлэх зарим хууль болон хөтөлбөрийн талаар бид энэ удаа ярилцах болно. Тэгэхээр 2018 онд одоо малчдын тэтгэврийн насыг 5 насаар найрлуулах хууль хэрэгжиж эхлэх байгаа. Хуулийн одоо бэлтгэл ажил ямар байгаа бол? Тэгээ улсын хурлаас өнгөрсөн намрын шуулганаар малчдын тэтгэврийн насыг 5 насаар найрлуулах ийм одоо хууль бол баталсан. За яагаад заашгүй малчдын тэтгэврийн насыг найрлуулах шаардлага байна вэ гэхлээр малчдын хөдөлмөр өөр юм тийм онцлог хүнд одоо хөдөлмөр, цаг наргүй одоо хөдөлмөр, байгалийн хатуу ширүүн нөхцөлтэй малчтны өөрийнх нь одоо улаан гараараа улаан нүрээр л одоо тэмцчихэд одоо авч яадаг. Нар салхинд одоо хамгийн их одоо бас хандаж явдаг. Өдөрт одоо үржилтэх ажлын цаг нь хязгаар байхгүй, асар дуурт одоо ийм одоо ажлын цагтаа. За хөдөлмөрийнх нь дийлэнх одоо хувийн механизмжуулт их багтаа дандаа гар биеийн одоо хүчний хөдөлмөр шаарддаг гэдэг юм одоо тийм онцлог хүнд одоо хөдөлмөр байгалийн нар салхинд хамгийн их одоо бас гандаж илэгдэж одоо явдаг хүмүүс гэж бид бол олоод тэр утгаараа төв сурган газар иргэдийн дундаж наслалтаас малчдын дундаж наслалт бас харьцан бага одоо байдаг учраас малчдын тэтгэврийн насаа 5 насаар найшлах юм шийдвэр гарсан. Энэ одоо хууль энэ оны 1 сарын 1-ээс одоо хэрэгжиж эхэлнэ. За улсын хэмжээгээр 200-300 орчим мянган малчин бий гэж бол тооцдог. Эдгээр одоо малчдын нийгмийн таатгалын хамралтыг одоо нэмэгдүүлэх цаашгүй шаардлагатай бол байна. За энэ онд энэ хууль одоо батлагдсанаа 13 мянган малчин тэтгэврийн нас нь одоо урагшилж тэтгэврт одоо нэмэгдэж одоо орж ирнэ гэж бол тооцож байгаа. За шаардлагах нэг 44 тэрэм төгрөгийг бол улсын төсөв тусгасан. Нийтийн нийгмийн даатгалын шимтгэл 29 дахь үеийн шимтгэл төлсөн. За үүнээс малчнаар 15 жил малчнаар ажилласан бол эрэгтэй 55 настай. За 20 жил нийгмийн даатгалын шимтгэл төлсөн. Үүнээс 12.5 жил нь малчнаар ажилласан эмэгтэй бол 50 настай тэтгэврт гарахтаа их нөт үүснэх шийдэл батлагдсан. За өнөөдөр нийгмийн даатгалын ерөнхий газарт хөдөлмөрийн хамгааллын сайдын чиглэл өгсөн ийм одоо чиглэл очиж байгаа. За энэ одоо чиглэлээр малчин гэж одоо хэнийг одоо тооцох вэ гэдэг асуудлыг тодорхойлох хэрэгтэй байна. За ямар одоо баримт одоо бүрдүүлсэн байх уу гэдэг энэ асуудлуудыг нь цэгцэх сайжруу шаардлагатай бол байгаа. За нэг үйлдэлт бол 95 оноос өмнө одоо малчнаар ажиллаж байсан улсууд бол асуудал байхгүй, нөгөө нэгдлийн малчин байсан учраас бол хөдөлмөрийн дэвтэртээ бол бүгд бол байсан. 95 оноос хойш одоо малчнаар ажилласныг яаж тодорхойлох уу гэдэг ингээд бас тодорхой бас заавар одоо гарах зайлшгүй шаардлагууд бол байна. Ингээд бэлтгэл ажлууд хангатаад 1-1-ээс малчдын тэтгэврийн насыг 5 насаар найшлуулсан шийдвэр хэрэгжиж одоо эхлэх бол бэлэн одоо болоод байгаа гэж хэлбэр. Тэгэхээр яг 300 мянган орчим малчин байна гэж байна. Яг эдгээрийн яг хичнээн хувь нь яг өнөөдрийн байдлаар нийгмийн даатгалын шимтгэл төлдөг бол за малчд ингээд нийгмийн даатгалын шимтгэлийг одоо төлөх нас энэ 5 насаар найшлуулахаар за малчдад ямар ач холбогдолтой, нийгмийн даатгалын санд ямар ач холбогдолтой болоо? Тэгээ малчдын тэтгэврийн насыг 5 насаар урагшлуулснаар бол малчдын нийгмийн хамгааллыг сайжруулж байгаа чухал нэг дарга хэмжээ болж байгаа гэж бид үзэж байгаа. Гадаа гандаач хөдөө одоо хөөрч явдаг, халуунд нь халж хөтөнд нь одоо хөрч явдаг, хүнд одоо бас нөхцөлд одоо ажилдаг малчдынхаа нийгмийн хамгаалыг сайжруулж байгаа нэг дарга хэмжээ. Ер нь бол малчдын нийгмийн хамгаалыг сайжруулах шаардлага бол байгаа. Бид хэлсэн улсын хэмжээ 300 мянган малчд байна гэж. Энэ 300 мянган малчдын чинь 10 орчим хүн нийгмийн даатгалыг шимтгэл төлж байгаа юм. Ер нь бол цаашдаа малчдын нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийг нь одоо сайжруулах цаашгүй шаардлагатай бол байна. За өнгөрсөн жил би хурлын гишүүний хувьд санаачилсан малчдын нийгмийн даатгал шимтгэлийг нэг удаа нөхөн төлөөлөх хуулийн төсөл бол бас их хурд оруулж батлуулсан. За энэ хуулийн маань эрэгч 19 оноос хэрэгжиж одоо эхлэхээр хугацаа нь бол хойшлогдсон байгаа. Энэ одоо хууль одоо бас хэрэгжиж эхлэх юм бол малчнаар одоо ажиллаа нийгмийн даатгалын шимтгэлийн төлж чадаагүй байгаа малчд бол нийгмийн даатгалын шимтгэл нөхөн одоо төлөх ингэснээрээ малчдын нийгмийн хамгаалал одоо бас сайжрах нөхцөлүүд одоо бүрдэнэ гэж бол үзэж байгаа. За энэ жил би төр үйлсэн 13,000 орчим мянган малчд бол энэ нас нь 5 насаар урагшсан тал бүгдүүлээ тэтгэврт гарахаар гарна гэж бол бид бол тооцож байгаа. Тэр мөн энэ онд бас цалинтай ээж хөтөлбөр хэрэгжиж эхэлж байгаа. За хөтөлбөрт одоо нийт 2018 онд хичнээн ээж хамрагтаар төлүүлж одоо хичнээн төгрөгийг улсын төсөвт суулгаж өгсөн байгаа бол
Тэгээ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт цалинтай ээж хөтөлбөр хэрэгжүүлж хэрэгжүүлнэ гэж бол туссан гээд өнгөрсөн жил хууль тогтоомжид өөрчлөлтруулад 0-оос 3 хүртэх насны хүүхдийн гэрээр одоо асарч байгаа ээжүүдэд энэ одоо хугацаанд нь сар тутам мөнгө одоо тэтгэмж олгож байхаар хууль батлагдсан. Засгийн газрын оны өмнөхөн тогтоол гаргаж 0-оос 3 хүртэх насны хүүхдийн асраад ажил хөдлөмөр эрхлэхгүй байгаа орлогогүй одоо байгаа ээжүүдийг нийгмийн хамгааллын сайжруулах үүднээс хүүхдийн асарч гарч байгаа энэ одоо хугацаанд нь сар тутам 50,000 төгрөгийн тэтгэмжэд олгож явахар бол шийдвэр гаргасан. Энэ одоо арга хэмжээнд жилд нэг дунд 60-80 орчим мянган ээж бол төрдөг. Тэгэхээр энэ одоо 80,000 орчим ээжүүд хамрагдах бүрэн боломжтой. Гэхдээ хүүхдийн төрүүлээд хүүхдийн гэрээрээ асараад ажил хөдлөмөр эхлэхгүй байгаа ээжүүд л хамрагдах ёстой. За манай ээжүүд нэг хэсэг нь төрчихөд хүүхдийн төрчихөд одоо 5 сар ч юм уу 6 сар ч юм уу хараад ажилдаа одоо орчих юм бол тэр хүүхдээ харж ясах хугацаанд л тэтгэмж авна. За ажилдаа орсон хугацаанаас хойш үл энэ одоо тэтгэмж бол зогсно гэж болох хэрэгтэй. За хуурийн одоо хөдөлмөр эрхэлж байгаа ээжүүд малчин одоо ээжүүд энэ одоо бас тэтгэмжтэй одоо бас хамрагдах одоо бүрэн одоо боломжтой. Ингээд нийт одоо 80 орчим мянган ээжүүдэд шаардлага төхөөрөмжийн хүсрийг энэ жилийн төсөвт одоо тусгаад бол бүрэн одоо хэрэгжүүлдэг боломжтой гэж үзэж байгаа. За мөн 3 ба түүнээс дээш хүүхдтэй өрөг толгойсон эцэг эхэд бас нийгмийн хамгаалалтыг сайжруулахад арга хэмжээ авчгаа. Энэ оноос эхлээд 3 ба түүнээс дээш хүүхдтэй өрөг толгойсон их хэсэгт үлдэлт нэг одоо 240,000 төгрөгийн тэтгэмжэд олгож яхаар бол бас шийдвэрлсэн. Ингээд 0-оос 3 хүртэл насны хүүхдтэй харж байгаа ээжүүд бол сар тутам 50,000 төгрөгийн тэтгэмж авна. За 3 ба түүнээс дээш хүүхдтэй өрөг толгойсон эцэг их бол үлдэлт нэг удаа 240,000 төгрөгийн тэтгэмж авдаг бах. Энэ бол үндсэндээ хүүхдөрөж өсөж байгаа ээжүүдийн нийгмийн хамгаалалыг одоо сайжруулах, олон хүүхдтэй өрөг толгойсон их эцгийн одоо нийгмийн хамгаалалыг сайжруулах, нөгөө талаасаа хүүхдийн эрүүл одоо өсөж одоо боожих энэ одоо нөхцөл боломжийг одоо хангаж байгаа арга хэмжээ гэж бид бол бас үзэж байгаа. Ихэр хүүхдүүдэд олгох тэтгэмжийн хэмжээ бас энэ онд өөрчлөгдсөн байгаа лөө. Ихэр хүүхдүүдэд олгох одоо тэтгэмжийн хэмжээг шинжлэн тогтоогоор хоёр одоо ихэр хүүхдтэй бол хүүхдүүрийн тоогоор нэг удаа 1 сая төгрөг олгох. За 3 ба түүнээс дээш одоо ихэр хүүхдтэй бол хүүхдийн тоогоор 3 одоо сая төгрөг одоо олох ийм одоо засгийн газрын шийдвэрлэл гарсан. 0-оос 3 насны хүүхдөд одоо гэртээ асарч байгаа ээжүүд за сар бүр 50,000 төгрөг авааж явах боломжтой болж байна. За тэгээд дээр нь яг энэ хугацаанд дахин жирэмсэлүүл нөгөө сар бүр авдаг тэтгэмжээ бас авах боломжтой юу? Хуулийн зохицуултыг хэрхэн хийсэн бол? Тий, нөгөө жирэмсний болоод амартыг тэтгэмжж авдаг штэ. Тэгэхээр одоогийн хуулиар бол жирэмсний 5 сартаагаас төрөх хүртлийн авдаг нөгөө жирэмсний бол амартыг тэтгэмж нь авна. Энэ бол сар тутам 40,000 төгрөнд тэтгэмж бол авна. За ингээд төрснөөсөө хойш бол бидний яриад байгаа анаа сар тутам хүүхдээ асарч байгаа гэд сар тутам 50,000 төгрөгийн тэтгэмжийг бол авах гэдэг юм аа л гэсэн үг. Бидний урилга хүлээн авч ярилцсанд баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн зочноор хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Чин Зориг өргөдлөө хөтөлбөр үргэлжилж байна.